Congratulations. Ганц найд амрах хайртай. Аз хосоо ахын дүүд айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. МЖЛ радиод байгаа хамтдаа байгаа эрхэм сонсогчдоо баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснийг танилцуулъя. Хамгаас хайртай Эркада төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа маш их хайртай шүү гэд хайртай урнаагаас нь айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Байна уу? Байна. Эркаа юу? Тийм байна. Хамгаас хайртай Эркада төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд зөөлөн уруулаарчин үнсүүлэх би дуртай, зөрүүд зан гаргаад аргадуулах би дуртай, зөндөөх санчгаад тэврүүлэх би дуртай, зөөлөн бороонд чамтайгаан алхах би дуртай, чамдаа маш их хайртай шүү гэд хайрт урнаагаас нь анха халуун нарын хамтран дуулсан төрсөн өдрийн дуугаар мэдчилж байна. Та хүлээн аван сонсно. За. Хамгаас хайртай Эркада төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа маш их хайртай шүү гэд хайртай урнаагаас нь анха халуун нарын хамтран дуулсан төрсөн өдрийн дуугаар мэдчилсэнийг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Аа, байна. Эрка, яг энэ цаг мөчид хайртайхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг хүлээн аван сонслоо. Аха. Яг энэ цаг мөчид хайртай дуу хоолойг нь сонсож байгаа. Хайртай хандаад юу гэж хэлэхийг хүсэж байна? А дуун дуун сэтгэсэн ч дундаас зөвхөн чамааг сонгосон шүү. Зуурдних биш үрдийн минь хайр байгаарэ гэт. Хайртай шүү гэт. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр Эркагийн маань хувьд өнөөдөр төрсөн өдрийн баяраа юу хийж өнгөрүүлж байна? Өнөөдөр холбогдох гэж нэлээд ажиллаа хийгээл ажиллаа тарчаал гэж. Ажил ихтэй л байна уу? Тийм. Цагаан цэлсэд хэдэн жил ажиллаж байна? А 3 жил гараад ажиллаж байна шүү.
Тэгэхээр яг энэ цаг мөчид хайртай тань зүгээс сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлээ авах сонсох уу? Хос залуус. Хос залуус. За энэ хүү дууг хайртай зориулах уу? Аха. За сүнс хамтлагийн дуулснаар байна болох уу? Болно аа. Ингээд хайртайхаа зүгээс зориулж байгаа дараагийн мэдчилгээг үргэлжлүүлэн хүлэн аван сонсороо. За. Хамгаас хайрт эркада төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд төөрөх тавлангаа дагаж чамтайгаа би учирсан төвшин сайхан амьдралыг чамаасаа би мэдэрсэн төлөв даруй дөлгөөн зантай төгс сайхан чамдаа маш их хайртай шүү гэд хайрт урнаагаас нь сонсгох хүссэн дуртай дууг нь тавьж өгөөрэй гэсэн хүсэлтийн дагуу сүнс хамтлагийн дуулсан хос залуус дууг та хүлээн аван сонсноо. Аа. Эркада төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа маш их хайртай шүү гэд хайрт урнаагаас нь хайртай маань сонсхийг хүссэн дуртай дууг тавьж өгөөрэй гэсэн хүсэлтийн дагуу сүнс хамтлагийн дуулсан хос залуус дууг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Байна. Яг энэ цаг мөчид хайртайхаа зүгээс зориулсан энэхүү сэтгэлийн бэлхийг хүлээн аван сонслоо. Аха. Эрка маань өнөөдөр
Төрсөн өдрийн баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. Та хоёртаа ад жаргал сайн сайхныг хүсье. Аа, баярлаа.